Монголын үйлдвэрчний хэвлийн холбооноос өнөөдөр 50 жигсаалт хийлээ. Үнийн өсөлтийг бууруулахад цалин хөлсийг нэмэх саналтыг засгийн газар улсын хурлаар хүргүүлсэн байна. Цар дахал геополитикийн нөхцөл байдлаас шалтгаалan дэлхийд дахинд инфляцийн өсөлттэй холбоотойгоор ханшийн сулрал нүрлээд байгаа. Манайд үссэн ижил хүндрэлийг төр даван туулах төлөвлөгөө хэрэгтэй гэж тэд үзжээ. Үнийн өсөлтөөс давж чадахгүй байгаа цалингийн хэмжээг нэмэгдүүлэх шаарлалтаа гэж үзэж байна. Өөрөөр хэлбэл цалин хөлсийг инфляцийн түвшингөөс доошгүй байлгах доривтой шийдэл хэрэгтэй байгааг хэлж байна. Бидний авсан цалин ханаас ирэх байгаа. Одоо юмны үнэ одоо ингээд өдөр өдрөөс ингээд нэмэгдээл явж байна те. Тэд нар бидний авсан цалин одоо ямар ч амжилт хүрэлцээ байхгүй байгаахгүй юу? Одоо бид чинь ингээд цалингаас цалингийн хооронд зээлээ хооронд амьдарч штэ. Ийм л хэцэл байдал бид нар бол ажлын ажил бол бас хүндэл байгаа бид нар бол нийгэмд үүсэж байгаа үнийн өсөлтийн эсрэг одоо тий ард иргэдийн эрх ашгийг хамгаалах үүднээс одоо жигсэж байна. Гол нь одоо энэ төрийн албаны ажилтан албан хаагч тэр дундаа мэрэгжлийн боловсруулалтын багш ажилчид заа тэгээд мөн одоо энэ эмч одоо төрийн албан хаагчийн салин нэмэгдүүлэхэд л гол зорилго оршиж байна. Өнөөдөр үүсэт байгаа энэ нөхцөлийг шийдэх нэг хөшүүрэг бол иргэдийн амжиргааг хангахгүй цалин орлогын тэнцвэртэй байдлыг бий болгох юм. Тэтгэврийн одоо 7 жилийн хугацааг 5 жил болгох, тэтгэврийг өвлүүлэх, иргэндээ ээлтэй байх, нийгмийн даатгалын үр өгөөжийг сайжруулах чиглэлээр бол одоо бид бүхэн бас давхар шаардлага өгч байгаа. Энэ шинжилгээг хийх цаг нь болсон. Тийм учраас Монгол улсад шин сэргэлтийн бодлого, хөдөлмөрийн үнэлэмжийн шин сэргэлтийн одоо бодлогыг бол одоо зайлшгүй авч хэрэгжүүлэх хэрэгтэй. Дэлхийн зарим улс оронд инфляц манай улсаас хэд дахин өндөр болсон. Шатхуун өргөн хэрэглээний бүтээгдэхүүний өсөлтөөс шалтгаалсан инфляцийг барих арга замыг дэлхийн нийтээр хайсаар байна. Тэгвэл манай улс 2023 оны төсвөө хилэлцэхдээ инфляцтай өрсөлдөхөөс цалин тэтгүртэй болох ёстой гэж шаардаж байна. Ингэхдээ татварыг бууруулж хэмнэлтийн хуулийг мөрдүүлэх шаардлагатай гэж үзжээ. Одоо үзэгчдийн анхаарлыг болон